Шууд яриандаа орё. За тэгээ оюутан байхад нөгөө цаад чинь нэг машин аваад удаагүй. Иргэн гээтэй те. Иргэн гээ яг замын гол эмхтэй өнөсчихсэн. Нүдэн бүр амар том нэгдсэн. Юм ярихгүй ингээд чигрэл хараад захгүй. Гин чихэн дээр нэг хүн ингээд юм яриадсан. За. Яг ингээд амаа наац юмштэй. Ингээд айгаал нүдээ нээсч бодомжинд гараа гүйжсэн гэсэн. Нүдийнхэн боломжны мартаал ингээд харсан чинь ингээд тал үүрэн ингээд цугуйцсан ингээд. Яа чи яаж чад ямар балиар үзүүлж ярьж бэртээ яа. Ингээд чанар амтыг нэг дор мэдэрнэ. Яг л таны хүсдэг амт Oxbar. Сив болон өөрт ойрхон бүхий сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой. за сайн байцгаана үзэгчтэй өртөө дөрөвт дахиад автаа морил бид нэр аимшигын болон гэжтэй аимшигын юм ярьдаг тий. Өгүүлэг унших дуртай, болсон явдлууд сонсох сонирхох дуртай, тэгээ entertainment руу аимшигын кино үзэх дуртай хүмүүст зориулж нэвтрүүлэг бишээ подкастыг бэлдэж байна. За өнөөдөр манай зочноор найз бро блэ. Бэлэг баяр. Бэлгээ өрөлцөн ирсэн байна. ЭК зойчсон гэж амжтай. За бро. За юу. Мань чамаас хамгийн ихний асуулт хоёул яг эхлэж жоохон үгүй явнаа. Аха. Эхний хэдэн дугаар дээр жоохон тэнэг асуулт асуусан. Гэхдээ мань чамаас яг арай жоохон гоё хариулж магадгүй гэж дахиад асууч. За. Сүнс чөтгөр. Аха. Альпин тэрэн. За. Ийм юм байдагт итгэдэг үү? Итгэдэг. За. Тийм байдаг. Би өөрөө нэг удаа бол яг баталчихсан өөртөө юу хараачлахгүйс нэ. Хамаагүй шүү дээ. Би яг нэг удаа яг өстө нэр байд юм шүү дээ гэмээр яг амар цохилт авч ирсэн. Тэгэхээр одоо өнөөдөр бол өөртөө тохиолдсон юм ярих гэж байгаа юм шүү дээ. Тийм өөртөө бол нэг найстаа чи бас тэр найзыг мэднэ. Гэтэ рад хийсэн. За одоо байж ярина. За тэгвэл мань чамаас яг энэ зүгээр entertainment руу аимшиг гэдэг жанр өөрөө хамгийн хүчтэй одоо гарч ирдэг илэрлэл нь entertainment дүрс талаас кино шүү дээ. Аимшиг кино. Аимшиг кино үзэх дуртай юу? Дуртай шүү. Үздэг үү? Ер нь л үздэг. Гэтэ мань тийм илүү гоё хийцтэй аимшиг кинонууд илүү үзхийг хичээдэг л тийм. Тийм зүгээр л нэг одоо Холливуудаар гардаг нэг юм хямдхан айлгадаг кинонууд биш тийм. Зөвүүн сэжиг хүргэдэг тийм үзэх дуртай. За тэгвэл одоо маань ингэх гээд байгаа байхгүй юу? Одоо үзэж байгаа үзэгчдэд энэ зэрэг аимшигын жанрын сонирхдаг хүмүүс л үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр чи манайдтэй нэг аимшиг киног нэг санал болгооч. Яг постэр байна. За хэрэв хүмүүс мэдэх бол Hereditary гэдэг кино байдیں۔ Яа. Би сүүл Hereditary үзээд вау гэж одоо хүртэл ингээд аимшиг кино хүмүүс асуугаад сүүл яриач гэвэл би тэр киног юу нэг ярих таа. A24 production тий. Тийм. Амар зураг авалтч амар гоё тэр дүүрс мөрстэй тэр одоо зохион байгуулалт. Одоо зохиолч өөрөө зүүн. Тэгээд тий ер нь л амар зүүн. Манчин бас дээр үед нөгөө бидний нууцдаг подкаст орж исэн юм аа. Манчин бас подкаст орно шүү дээ. Тэгээ орж аваад ер нь кино мино ингээд яриад явцсан. Тэгээд яг би уус аимшиг кино үзэх дуртай гэдэг. Тэгээ Hereditary хэлчихсэн. Тий. Өшөөс уушлаарай. Өшөөс нэг кино ороод ирлээ. Нэг юм Орс кино Беларусчлоо ED Смотри гэдэг Comment C гэдэг нэртэй. Тэр жанр нь бол аимшиг юм биш заяа. Жанр нь болохоор яг кино юу болдог гэхлээр зөв 2 дугаар дайны нэг тосгоныг л одоо хөнөөж байгаа тийм л үйл явдал явдаг. Магадгүй нэг жоохон трейлер тэгснэ дайнтай холбоотой тий. Тэгтээ тэр болж байгаа үйл явдал бүр ёо бүр амар бүр ингээд дахиж үзмээргүй санагддаг. Тэгтээ хийсэн мэт гоё л даа. Тэгээ бүр ингээд би яг юу үзээд байгаа юм бэ? Тэгтээ тэр аюу тийм сайнар шүү, муугар биш. Тийм. Окей, тэгвэл хоёр кино. Мань хоёр бол ямар ч үсэн Hereditary нөгөөх нь Орсоор ED Смотри Comment C гэж юм. Ирээд хар. Окей, за постэр нь оруулчих. За Hereditary-г би дахиад жоохон задлаад ярьчмаар энэ. За. Тэгээ. Яг чиний хэлж байгаатай адилхан нөгөө арилжааны нөгөө нэг хэдэн хүүхэлтийн кинонууд үүдэн шүү дээ. Анчин бол бас яг уу чамтай нэг vibe нэгтэй л юм байна. Ер нь жоохон Hollywood-ийн аимшиг кинонууд бол нэг үзэх дургу. Зүгээр нэг яг хамгийн сэтгэл төрж исэн Insidious юм уу? Арай нэг жоох юм нөгөө зүүд мүдэр ингэж явдаг. Сэтгэл зүй тал руу явуулц тэ. Тэгээд мань хоёрын яриада кино болохоор үнэхээр сэтгэл зүй аимшиг тэ. Тий. Би ингэжсэн байхгүй юу? Мань ч өмнө Monster Production-д ажилладаг байсан шүү дээ. Тэгээд гэхэн цаг өдөр офис дээрээ өдөр. Тэгээ ганцаар ингээ хийц хүрэн шүү дээ юм чинь тэ. Ажил болцсон. Тэгээ яг ингээд чихвч зүгээд компьютер дээр суугаад гараад нэг удаагүй л байсан баг. Хэдэн сар л болсон баг. Тэгээд яг үздэг байхгүй юу? За.
Тэг би ингээд аим шиг киноноос айдгүй гэж өөрийгөө бодож ирж би дунд нь бүр ингээд яг space дараа боссон шүү дээ. Йоо за болио гэдэг. Тэг хүн тэгээд нэг сатарж яг үзэж дуусгасан л та үнэхээр солиотой айлгдаг тийм. Амар. Тэгээ яг за одоо айлах юм байна да гэнгүүт ингээд айлахгүй ингээд байлгал идэх тийм. Тэр амар юм новшин мэдрэмж. Төгсгөл нь бас нэг зөвхөн колт малттай болчихсон тийм. Төгсгөл нь айгүй. За ямар ч байсан энэ киног заавал үзээрэй. За мань болохоор чинийсэн киног бас заавал үзнэ. За. Тэгээд За тэгвэл хоёлаа одоо нэг олон юм ярихгүй шууд ярианда оръё. за тэгээ. Окей. Өөртөө тохиолдсон явдлаас эхлээд. За Одоо ая явсан гэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн спонсор байгууллагаар Oxbar Mongolia брэнд хамтран ажиллаж байна. Цаашин бүтээгдэхүүн танилцуулах гэж байна. Oxbar Magic Maze 2 тэг. Энэ хүү бүтээгдэхүүн нь болохоор 4 төрлийн амттай, 30 мянган соролттой, Boost мод дээр хүртэл 15 мянган соролттой. Чанар амтыг эрхэмлдэг та энэ хүү бүтээгдэхүүнийг CU болон гэртээ хамгийн ойрхон сүлжээ дэлгүүрүүдээс худалдаж аваар. Баярлалаа. за аимшиг явсан. Би гэхдээ өмнө яг энэ нэг баталсан гэдэг байсан шүү дээ өөртөө. Тэрнээс өмнө бас энэ үе болдог байсан. Гэхдээ би яг эхлэе л та. Өмнө яг манай сансрын байр нэмэртэйс хгүй. Тэгээ манай хажуутлын яг 5 давхрын айлд одоо ханы цаана гэх юм уу да нэг герман жуулчин алуулжсэн гэдэг сансарт одоо сансрын одоо нэг Чингисийн өөдөөс харсан 5 давхар одоо нэг тоосон шар байшингууд байгаа да. Ийм артыг үзсэн. За. Тэрний 9 төр байранд амар гоо носталжик те одоо ингээд тий бүүнөр байж байгаа. Окей. Одоо тий алхахаар яваа л да. Тэгээ манай 9 төр байранд амьддаг байсан. Тэгээд хажууд нэг герман жуулчин халуулжсэн гэж амар ярьдаг байсан хүмүүс. Тэнгүүд тэгээд манай орой ингээл аяг компьютер тоглож шүнжэнгөө байжтэй. Тэнгүүд ингээл галтхан дандаа юм зөө. Халбах ч юм уу, тавх ч юм уу дандаа өмнө. Тэгэл маус ингээд бас нэг удаа хөдөлж исэн. Тэгээ би тэгтээ нэхэд нэг айгаагүй маа. Тий, мань тэгэхэд л их айгаагүй за. Яагаад чи ингээл гэл тий. Нүгөөс өмсөн юм шиг байна өө гэл тоглоомоо тоглол тий. Ямхайтай л нэг тоохгүй те. Нэг тоохгүй. Яагаад чи нэг тоохгүй. За яг тэгэл байж лээ. Тэгээ мань үе ингээд нүдний болонд байн хар юм хардаг байхгүй. За. Тий, одоо ч саардаг гэж юу даассан. Ингээл хүн байгаа юм шиг ингээл ингэн заяа. Юу ч байхгүй. Яа. Мэн байн зэгдэж. Тэгээ сүүлдээ одоо нэг тоох болчихсон. Машин барьж ахалж байгаа хэцүү бат. Хаяа тэгээд. Гэтэ тэр үл гэхдээ бас гайгүй. А яг баталсан гэдэг нь болохоор за энэ найзын нэрийг хэлэх нь зөв буруу юу. За хоёул гээгээл явчихлаа. За хоёулаа гээгэр гэсэн найз. Эсвэл хэлсэн ч ядаа. Тийм үү зүгээр. Хоёул ингэж л найз юм чинь. Тэгээ хоёулаа маань юу яач асууч ингээд яацсан шүү. За. Тэгтээ чи зүгээр нэг удаа хэлчих. Одоо энэ нэг рек хийгээгүй бодож байгаа хоёулаа. Гардаа буюу гинжингээ хэлчих те мань гардаа буюу AKA одоо Монголын GOAT тэгш гинжин. Тэгээ бид хоёр ч оюутан байхад нөгөө цаад чинь нэг машин аваад удаагүй. Иргэн гээтэй те. Иргэнгээ маань одоо машины сандуугийн анх нэг юм шарк оролтойсэн. Тэгээ цаад чи айгүйх ингэж машин байх туртайсан. Тэгээ бид хоёр ер нь их айгүй тэгтэй гэж. Бид хоёр ч бас нэг хотгонд амьдэрдэг байсан зайсанд. Тэгээ бид хоёр халтуур хийдэг болоод оюутан байхдаа тэгээ шүн нилээ хийсэн юм аа. Тэгэл нэг хитэн шүн бахан халтуур хийж байгаа л тэгэл яг нэг шүн 100 харьдаг байхгүй. Тэгэл маршсын гүүрээр явсан. Тэгэл явжсэн чинь иргэнгээ ингээ холын гэрлээ бай асаж унтраад захгүй. Тэгснэ ингээл би ингээл гайхаал ингээл яг асаж унтраад байгаа бол ингээл хараал шамдаа яасан бэ асаж унтраад байгаа гэсэн чинь нүдэн бүр аим том нэгдсэн. Юм ярихгүй ингээд чигрэл хараад захгүй. Гэсэн чи яасан бэ андаа гэсэн чи чимээгүй. Тэгэл юу вэ гэж харсан чинь яг замын голд эмхтэй хүн өсөж байсан. Тэг мань холын гэрэл асаагаад маа гэл холын гэрэл унтраасан чи тий алга болсон. Яа. Яг замын гол нэг юм урт үстэй. Цагаан даашинцтэй. Яг одоо ингэж харагдчихсан гэх юм иймэрхүү хэмжээтэй. Нэтэн зайтай. Тий яг одоо ингээл машин барьж явж илаа гингүүт нэг энд одоо нэг юм замын голт нэг юм иймэрхүү хэмжээтэй харагдчихсан. Яг харагдаад ингээл алга болсон. Тэгэл айгүй сонирм бит хоёр ингээл нэг сонирм болоод тэг чив чимээгүй болсон. Тэгээ бүр харин харьтлаа бараг 10 минут нэг ч мэрээгүй. Хоёулаа шокнд орсон. Тэгэл ингээл сая юу болсон бэ гэж явж исэн чинь би асууд байхгүй. Өшчихсэн эмхтэн харсан уу гэсэн. Чи бас харсан юм уу гэж. Йоо тэгэл за гэж игнээсээ сүнс арчлаа да гэж. Тэг бодогдоод болдгоо. Тэгэл гэлөө орсон юм да. Тэгэл яг орхон юм нь иргэнгээ маань. За тийг ан сайхан амраарэ гэж явт. Тэгэж үл яг маань батны үл харж ирсэн. Яа за тэгвэл ямар ч байсан зүгээр нэлээ одоо хотын төв те
туул голын дээр гүр те маршлын гүр. Тийм. Маршлын гүр. Чи одоо зүгээр санаж байгаараа яг мэдээж нэг юм амар юм болоогүй зүгээр товчхондоо бол ингээл гэл хоёуланд ч гол нь харагдсан гэдэг чинь баттай болчихж байна. Нэгдүгээр хоёрдугаар ойлгомжтой хоёулаа харсан. Тэгээ алга болсон учраас сүнсэн тодорхой. Тэгвэл чи нэг жоохон тодорхойлох гэдэг үзгүй. Одоо ингээд нэг юм нүдэнд чи харагддаг нэг тийм юм байдгүй. Одоо магадгүй царайн ч юм уу эсвэл хоёрт нэг юм vibe мэдрэгдсэн байгаа шүү дээ. Нэг юм за хоёулаа дэлгэрүүлэл яриа л та тийм тэнцээ нэг ослоор үүд болсон байж болж байна. Эсвэл доор туулгал живж нас орчихсон хүний сүнс байж болж байна. Тийм vibe юм мэдрэгдэжсэн үү? Тийм уусаа байгаа юм шиг. Гэхдээ харин нөө яажсэн юм аа. Хаас нэг санацлаа яг. Уусаа тэр хавьд чи аюу хүн хүчээсэн гэж ярьд юм бил. Маршалтын яг баригдаж явах үедээ ч аюу хүн живжсэн билүү алуулжсэн билүү ямар ч тэр хавьар нэлээд хүмүүс хүчээсэн. Тэгээд яг тэр үйл явдал өнгөрөөд тэгээ яг би нэг бөөд үзүүлсэн чинь тэр бөө ингээд наваг бүр ингээд шахуурдаа болтгоо гэсэн л чи ингээд шүн дундуур төмөр хүлэгтэй ингэж хотоор их явж юм чи нэг юм суугаа яваад байна. Тэгээ ялангуяа яг тэр маршал явъя гэж хэлдэг байхгүй. Тэр яваар ялангуяа явсан байна. Тэр угаасаа сүнстэй зам гүйдэлтэй тэр чинь сүнс чинь зайлчиж гээд тэгсэн чи бүр ингээд айхаар бүр баталтаад болдгоо. За бүр л үнэ юм байна гэж. Тэгээ одоо зүгээр яг би бас үе айд юм маршлаар явах та. Орчин үеийн ч юм уу те дээр үеийн гэх юм. Яг одоо нэг Япон кинонд ингээ урт төстэй өснө ингээ унжцсан. Яа за. Цагаан даашинцтай ингээ зогсчихсан байхгүй гарна гэсэн. Тэг ямар шүтлгөө ихгүй те. Гүү царайн ч харагдахгүй. Урт төсөн ингээл харагдсан. Иргэнгээ бас жоохон тийм хоббитой штэ. Манай хоёр ч нөгөө төрүүжил нэг юм хийсэн байхгүй юу? Хөдөө яваад. Тийм тийм. Тэгээ солиорч өгсөн бид хоёр. Тинчээ ингээ одоо сүнстэй байшин л яв юм аа. Тэгээд бид хоёр чинь үүрээр нэг хідэн найзуу дагуулснаа тэр Ховд аймгийн бүр юм алдартай хүүхдийн бүр сүнсээр алдартай гэдэг нэг цуслан байдаг байхгүй. Тэгээ тийшээгээ нэг нөхрийг ингээ явъя гэдээ бүр ятгаад одоо Улаанбаатараар ярих юм бол нэг те амгалан үрэх зайтай ч юм. Одоо тэр Ховдынхон төвөөс гэсэн үг нэг тийм уул муулаар ингээл явж маавал үүрээ өглөө үүр нар мандж байгаа. Тэгээ мань броо ингээ унтцсан. Би ингээ бас унтцсан. Хөө энэ сүнстэй газар чи ирлээ. Тэр сүнс чинь тэнцээ байгаа гэд нөгөөд нь тоож байгаа. Тэгээ мань ингээ сэрээ харсан чи хамгийн гол нь зуны цагт өглөө чи 5 өнгөрч явахт нар гарцсан байсан байхгүй юу. Тэгээд мэдгүй би тэрийг бүр ингээд яг тэр яагаад явах болсон шалтгаан тэр хүмүүс бүр ингээд бүр амар сүнстэй цуслан гэдээ яриадсан байхгүй юу. За. Тэгээ эргэнгээ мань орой явж үзээ тэр чинь мэр шиг хоёулаа хобберц хоёргаар. Тэгээ эргэнгээ бас ирээгүй юм. За. Тэг. Би сэрсэн. Би сэр али хаана байна маа гэдгсэн чи одоо ингээд чиний харагдах шиг ингээд уулын ингээд тэр доор цусна харагдсан чинь тойроод яг би бол баттай харсан. Тойроод ингээд 2 3 хүүхд ингээд тоглож исэн баг. За. Байшингийн тойроо. За. Тэгээд нэх очиж гэж бодоочгүй тэр юм тэр чи хүүхд мөхцтэй байж лээ шүү гэчээд за явъя гэдэг ингээд өнгөрөөжсэн байхгүй юу. Тэгээд дараа нь нэрээд маань эдгээр цуслан дээр ч очиж би бүр харсан ш тэр зүгээр хүүхдүүд амраад байж лээ шүү гэдгсэн чи чи зүгээр ингээд боддоо ажиллахаа байлцсан цуслан заяа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бүр алдартай сүнстэй гэдэг нь бүр ингээд энэ ховтынхын тэр чигээрээ ярьдаг. Тийм цуслан чи хүүхэд ингээд тоглоод байж ийн гэж боддоо гэх. Тэгээ би яг ингээд харж байсан баг. Йоо чи тэгээд гэтээ бүр ингээд нилээ холоос одоо 1 км зайнаас ч юм уу те ингээд сүүмэлзээ ингээд те одоо ингээд нүдэн барь чинийх шиг юм бол инөөхөн ингээд те. Тийм ээ. Тэгээ хүүхэд мөхс тоглоод байжсэн байхгүй юу. Тэгээд хүүхэд мөх тоглоод байж л л туслан ивэрэл байгаа юм шүү. Тэгээ мэрхүү маань хоёр тэгнэ. Зээ хотын төвд тийм дээ таарсан гэхээс амар энэ. Харин тийм. Дараа нь тэгээд яг зосол намаа бол тэгээд хийлгцсэн юм биш үү? Хийлгцсэн. А тэгтээ юу? Ер нь хот чинь өөрөө амар сүнстэй билээ шүү дээ. Ер нь тийм байна. Мэн чинь бас хүмүүстэй яриа суудсан шүү. Бас би бас зөндөөс би бүр тиймэр айгаад болдгоо. Зарим газрууд бас. За одоо маршал бол манд хэрэлттэй л явах шин. Тийм шүн гинт бодох юм бол тэгэл ингээд машин барьж байгаа нэг арийнхаа суудлаар хардсан шүү дээ. Хармаасаа ингээд зөвлөгөө гинт хүн байх юм болоо гэж бодод. Тэгээ нилээ их явдаг зам шүү дээ. Ер нь зайсан ингээл уулын зам ингээл те. Яа, эвгүй юм байна. Тэр л эвгүй ш. Гэтэ яг магадгүй нэг амар хорл одоо замын голд байж байгаа ингээл магадгүй хүн гэж бодвол бас аюултай те гүүр юм чин. Тэг гинт ингээл мустай ингээл те. Тэр харин одоо яг яасан яагаад тийм даашинцтэй тийм сүс юм бүүм. Тэг яасан юм бол амар. За тэгээд нэг юм байна.
Манчин ингээл лалуу хүмүүстэй яриа сууж байхад нэг юм хоёр төрлийн хүн байна. Нэг нь бол ерөөсөө ингээм амьдралдаа яг ингээ юу ч үзэж хараагүй мэдээч хэрэгжээ сүнс ингээд угаасаа байдагт итгэцэн харцсан юм чинь тийм. Гинт харсан нэг төрлийн хүн байна. За. Тэгээ тэрнээсээ магадгүй ингээд амар айцсан тэрийгээ ярьж гин. Аха. Тэгвэл гот проса ямар альчиж байгаа хгүй ингээ манчин ер нь ингээ жоох юм мэдрээд дим аа. Тэ. Хачирхалтай ингээ хаяа машин барьж явж явах жоох хэцүү байдаг ингээл тэ. Ингээл хар сүудэр мүдэр ингээл. Тийм. Тэгээд сансрын гэрт байж хахт ингээл баг маус хөдлөл тэр халбах сэрээ унах бол тэ нэг хэвээ үзэгдэл юм шиг. Яагаад ингэж юм гэж бодож байна? Одоо чинь нань тийм хүн биш байхгүй тийм мэдэхгүй. Яг ганц хоёр юм сонсч ирсэн л нэг тийм тохиолдол байдаг. Яагаад юу лөө? За чи өөрийгөө юу гэж бодож байна? Надад нэг тайлбар уусаа байгаа. Энийг одоо яах зөв буруу ойлгох. Жоохон бөөрн хэлээ. Манай яасан ахгүй бөөд үдсэн гэсэн шүү дээ. За уусаа ярьчаа тэгэл эдэлэл асуулт асууж болно шүү дээ. Тийм. Сонсож байгаа зүгээр нөгөө манай нөгөө бөө ах уус манай гэр бүлийн бөө ахгүй юу? Хүчтэй хар бөө. Харын бөө. Тийм харын бөөнүүд ч юм бэлээ шүү дээ. Тэгээд цаад чинь мэддгүү хүмүүс ахын бол хайлт тайлбарлах гоё. Яг нөгөө цагаан бөө чинь болохоор илүү тийм сайн талын тэгээд нэг одоо юу хэмдэ нэг ажил үйлс. Тийм юм бүтээж өгдөг. Тийм. Ингээд одоо хамгаалдаг гэх юм уу? Ихвчлэн тийм идэг. Хар бөө нь болохоор бүр ингээд харааж гэнэ. Тийм харааж. Муу мухай юмнаас хамгаалдаг. Тийм хамгаална бас эсрэгээрээ бас тийм хүм хорлж бас болд юм бэлээ. гэж сонссон. Тэгээд ах бол тийм боохгүй. Тэгээд надад хэлжсэн. Ингээд чи юу угаасаа чааны юм байна гэд. Угаасаа чи өөрөө ч анзаарсан хүүхэд байхын чи анзаарсан байх гэд. Тэгээд чи юм харж марддаг, сонин юм зүудэлдэг бол наа чи зүгээр шүү гэж надад хэлжсэн. Тэгээд байглаасаа өгдөлтөө тийм төрсэн байна гэх тий. Гэхдээ яг энийг үл ингэж л тайлбарлаад л угаасаа хүн болгонд бол байдаг. Зүгээр зарим хүмүүс яг хүн болгон хөгжүүлж болно. Тий. Одоо ингээд чи ингээд мэдэрдүү гэж шүү дээ. Тэсмөртлөө чи хүсвэл хөгжүүлээд ингээд мэдэрч болдог. Үгүй бол ингээд зарим хүмүүс ингээд уун цаанаасаа ингээд жоохон хөгжсөн байдаг. Гэхдээ тэглээгээд сайн ч мууч чи хөгжүүлж болно, хөгжүүлэхгүй байсан ч болно ингээд. Тэр л өөр ч юм байна. Ямар ч ч наа бөө биш гэсэн. Би өөрөө бөө юм болоо жоохон айжсан хог. Нэг зүгээр миний сонсчихсан нөгөө мэлмийн нээлттэй гэдэг баг тэр юм шүү те. Ер нь нэг юм мэлмийн жоохон нээлттэй хүмүүс ихэвчлэн юм. Тэг бараг дасцсан гэдээ яриад байдаг байхгүй. Тийм, дасцсан, тийм. Өө тэгэл ажилладаг шүү. Тийм. Энд чи бас ирээдүйн харж исэн. Хэрвээ ийм сонирхол. За, сонирхол тоо. Сонирх заа гэж. Манай нөгөө юунд 10 жил байхдаа бидний үйл явдал нэр за 10 жил байхад ингээл тонхны ойруулсан шүү дээ. Тэгэл тонхны ойрт мөнгө авах гал ээжийн ажил руу яваал Централ Тааварт лифтээр гараад 6 дахь харлаад тэгэл ээж мөнгө авчаал буцаа буудахгүй юу. Тэгэл бууж захтаа ингээл одоо лифтний болон хараал юм бодоол бодохтой болохоор за одоо энэ мөнгийг ингээл ихтгүүрийн гадаа ингээл ангийнхаа охины хүлээж агаал ингээл өгөндөө гэл яг бодоол ингээ хараа үзчих гинт манай экс ингээ үсээ тайруулсан яг урдуур өнгөрт байхгүй юу. За гэж би харсан юм бодолтой. Тэснээл ямар юу бодож байгаа юу бодож байгаа гэх тээ. За нэг хаяа. Би санаж байгаа юм байл үү гээл тухайд амар санажлээсэн. Тэгэл ихтгүүрийн урд очоод тэгэл яг ингээл хүлээж агаал ангийнхаа охинд мөнгө өгөөл ингээл яг ингээл юу ч бодохгүй байсан. Яг урдуур өнгөрдийн үсээ тайруулсан. Бүр яг багттай. Багттай ингээ үсээ ийм болгоцсон. Надад салангуутаа. Би араас очсон. Юу мөөгөн ус болчихвоо гэсэн. Юу вэ? Чи байсан юм юм. Фүү. Тэгсэн юм. Зүгээр лефти булаа харж байгаа л ингээл өгөгдөл чинь ингээл гинт ажиллаад бодсон байж тээ зүгээр. Тийм. Өдөрт чинь одоо бид нар чинь дунджаар хэдэн мянган боддог гэлээ тээ. Тэрний нэг нь л бэлдсэн байх нь шүү дээ. Одоо би зүг бодсон юм уу? Би оноо очээр бэлдсэн байж тээ. Тийм. Өшөө бас хэд байна мэн. Окей. Хэрэг сонирхоо. Тийм ер нь нэг жоон тиймэрхүү төрлийн хүмүүс байна. Ер нь л анзаараад байхад тээ. За тэгвэл өөр мандаа ярих түүх байна уу? Өөрөө одоо буцааж явах ай гэж. За ай те. За өөр гэвэл за бас байршилтай за. Байршилтай чи илүү гоё штэ. Би одоо байршлуудын амар их байрш сонсч нь яа. Байрш сонс энэ угаасаа зэв. Байршлна гэсэн чинь энэ 19-т 19-ийн одоо нөгөө дүүргийн хажууд нэг юм сургууль байна. Хаан бол таврын. Тийм тэр хавцаа. Одоо ингээд би саяхан энэ өнгөрсөн зүй орсохгүй. Манай play time бэлгээд. Мань зүгээр орчлон гэж таамаглаж байна. Орчлон биш аа. Орчлон ч лөө орхон ч лөө нэг юм. Тэр үеж магадгүй. Хувийн юм хоёр давхар. Хоёр ч лөө. Одоо нөгөө хаан бол тавраар ингээд
урагшаага яваад зайсан лөө нөө UB Town лөө дээр явах замд л гэсэн үг шүү дээ. Тэнцээ чин дүүрэг энэ дээр байгаа. За тийм. Тэгэн гууд яг зам дагуу ингээд нэг юм хашаалтсан сургууль байгаа. Дүүргийн хажууд гэх юм бол. Ман ч өөрөө 19 хүртэл болохоор мэдээд байгаа. За. Тэр л байх. Тий, ямар ч жоохон ингээ хуучирсан маягийн байр байсан. Тэгээ тэнцээ угаасаа нэг студиуд байхгүй юу? Тэгээ тэнцээ хүмүүс очиж ингэж бэлтгэлээ хийдیں۔ DJ бэлтгэлээ. Тэгээд энийг одоо маань өөрийн зүгээс гэж ярих уу хүнийгс гэж ярих уу? Зүгээр одоо бас хүний түүх юм чинь хүнийг л ярьж тий. Тий. За тэгээд манай одоо дүү байхгүй юу? Өөрөө айгуулаг мундаг DJ. Тэгээд цаад чинь бас мэдээж бас л адилхан ингээл очоод жөнгөө ингээд байж байгаа шүү дээ. Нэг удаа байжсэн чинь шэмэр санагдаал ингээл 0 ороод ингээл шигээ байжсэн чинь гин чихэн дээр нэг хүн ингээд юм яа за амар санагд. Йоо за Миш just тийм төсөөлтэй ингээл. Чи ингээд шивсэн гин чих дээр чи яг ингээд амаа наац юмсан ингээд. Яг ингээл энд нь тий. Тэгсэн чинь ингээд магадгүй гинт амар цочвол бүр амьдралдаа хизээч тэр цочволж байгаа гэсэн. Бүр ингээл баг ингээ би ингээ унжаагаа юм шиг өдрөж асуусан. Нүүрээрээ шалан дээр унжаагаа юм шиг тийм амар гинт ингээл цочоол. Гинт ингээл айгаал ингээл нүдээ нээсч годомжинд гараа гүйжсэн гэсэн. Тийм үү. Одоо бид хүн айхаар тэгдэм юм яа тий. Тэгсэн чинь тийшээ угаасаа нэг 3 4 бас DJ очдог. Угаасаа бэлтгэлээ яадаг. Тэг бүгд яг тэр хүүхэн гэдэг зарим нь харсан. За нэг харсан яасан бэ гэсэн чинь ингээл бэлтгэлээ яж байгаа л ингээл нүдийнхэн болондны мартаал ингээл харсан чинь ингээд тал үүрэн ингээд цугуйцсан ингээд. Яа чи яаж чад ямар балиар үзүүлж ярьж бэртээ яа. Ингээд орцсон ингээд байж боломгүй нүүр нь ингээд гараад ирсэн ингээд ханы ингээд голоор. Ханаас уу? Тий ингээд нэвтэлсэн. Би байж гэсэн үгснэ унжиж. Би тэгээд би дараа видео тагтиж очихгооргүй болсон. Тэрнээс амар яа амар тий. Тий. Одоо тэгэл 19-ийн тэр явал гэсэн үгтэй хүмүүсээ тийшээ очивол тэгэл. Тэр чи одоо нөгөө мань нь бол яг баталмаар санагдаад ингээд яг ингээд хаан бол тавраар эргээд ингэж баруун эргээд тий яг заа. Ингээд дүүрэг байгаа заяа өндөр чи амар өндөр дүүргийг ярьж байгаа шүү дээ. Тэр чи шин дүүрэг. Тий шин дүүрэг. Тэрний цаана ингээд цагдаагийн нэгдсэн имлэг ингээд байгаа. Энд шүүх байгаа. Тэгэхээр энд нэг л сургууль байгаа. Тэр л. Яг муу. Тэгээ байрлалаар нь яг муу нааш. Орхон билүү, орчлон билүү нэг тийм 10 дунд сургууль байсан байхгүй юу? Хувийн сургууль. Тий. Яг навшин юм бэ. Харин би ямар азар тэрийг сонсчоод очоогүй юм. Биш сонсчоод очоогүй тий. Чамд тийм мэдэрдэггүй юу? Чамд бол мэдэрдэггүй. Би ороод зүгээр нь хайлт юм ярьчаад тэгэл гар авцсан. Тэр хүнтэй. Тэ надад ярьсан. Та ингээд гоё юм сонсох уу гэдэг. Энэ студ амар сүнстэй ш тахаа гэдэг. Fuck. Тэгэж очихгүй юм байна. Тэгсэн дээ. Иргэн эстэй баслаа. Иргэн ээсэх чи бүр кино юм биш ч бас. За чи нэг хятад сурж ирсэн шүү дээ. Мань хоёрын бас найз тий. Тий, мань хоёрын найз. Батарааны мэдээлэл хэлгээд байгаа шүү дээ. Тийм утгаар нь хэлж байгаа шүү. Манай найз ихгүй юу. За чи Бээжин сурчлаа, хаан сурчлаа. Ямар ч тааш нэг сурчсан. Тэгээд нөгөө нэг одоо нийтийн байр намжчихсан. Тэгээд за чи яажлаа. Бас ингээл юм хийж байгаа л яажсэн гэлээ зааж байгаа. Нэг сайн санаатай. Ямар ч тааш өрөөндөө гэр мөрлийн асаалттай өөр ингээ нэг хийжсэн гэсэн. Зурж үзсэн ч. Тэгэл ингээл гэсэн чи гинт бас ингээд тэр нэг гинт хардаг шиг ингээл нэг юм байгаа юм шиг ингээл харсан чинь энэ удаад болохоор ингээд тал нүр нь ингээ гарцсан харж ирсэн. Яагаад чи ингээс өснөд ингээ тал нүрийг гаргад юм аашаа. Тийм үү. Ингээс захалж хараад байна тий. Тийм ингээ нүрэн гараад ирсэн ингээ харж ирсэн. Тэгэл бас адилхан нэг сонио айгаад гараад гүйцэн тэгээд бас сайн санахгүй ингээд байхгүй. Яаж бас яг хаагуур яаж гүйж хүмүүстэй гинт ингээл амар айгаал климцчил гадаа гараа гүйжсэн. Шоконд л ордог бах те. Тухайн үед ингээл тархинд л нэг юм болдог бах те. Тийм. Магадгүй зүүн боксер ярих юм бол нокаутанд ороод ингээ юмаа сандгүй шүү дээ. Тэрнтэй адилхан тархинд нэг тийм нэг юм үхэл явагддаг бах те. Эдисний. Тийм. Ингээл унтардаг нэг тийм. Харин одоо яа тийм байгаа. Гид хитрхийг цохилт аваад нөгөөх нь ингээ шатт юм уу, төр зүр унтарт юм уу, тийч өөрөө хамгаалт юм уу яа тийм мэдгүй. Тэгсэн гэж. Тэгснээр яг тэгээ бас нэг юм паналт юм ярьсан. Би тэрийг нь л жоо гайхаад. Өдөр ингээл сургууль дээр явж чи ингээ зүгээр ингээ эмхтэй хүний ингээ толгой ингээ хөө явжсан гэж аахгүй хүмүүс дуун. За. Тий. Тэрийг үл би жоохон хятад уу? Тий. Тэрийг үл жоохон ихтэйгээр. Хятад магадгүй ш. Тий. Эвгүй юм байдаг.
Тэгээ угаасаа юу штэ. Би өмнөх дугаар дээр яг хуу Шанхай манхай гэл те Шанхайд оюутны дотор байранд болж исэн явдал гээл найзын өөрийнх нь ихчлөө те. Тэгээд тэрэн дээр бас тэгж ярьж исэн. Ялангуяа энэ Аз хүн ам ихтэй орнууд байгаа шүү дээ. Манайх ч юм бол яг тий. Ер нь маний сонсож байгаа бол энэ дөрвөн замын рамадаг л ярьдیں۔ Юу вэ гэхээр нөгөө оршуулга юм олон хүн ингэ доор нь булсан газар дээр нь ингэж нөгөө таглаж хундаамцтаж юм барьдаг гэдэг. Тэр рамадаг гэж нөгөө нэг дөрвөн замын одоо баруун дөрвөн замын. Тэр чинь бас амар гэж ярьдیں шүү дээ. Тэрний одоо түүхийг ярьж исэн хүнийг би хайгаад байна. Тэрийг олох юм бол тэр бас тэр байранд амар болсон. Чинь орон сууцтай шүү дээ бас. Ааха. Доор нь дөрвөн давхар нь дээшээгээ буудалтай, доороо нь өвөглөхөний төвтэй, ардаараа орохоор орон сууцтай. Тэгээ хүмүүсийн зүгээр дам ярианаас болохоор тэрний нөгөө хундаам доор нь амар их тийм нөгөө оршуулга хүний зогцсон байгаа маа. Тэрнтэй адилхан энэ хятад ч юм бол мэдээч хэрэг амар их хүн амтай. Тэгээ нөгөө өхөж орсон өргөцсөн хүмүүс дээр нөгөө энергийн дарах гэдэг юм сургуул биш тийм. Тэгээ одоо юм хүүхэд чуулсан их өргөө гэл нэг vibe энерги нь арай өөр болно шүү дээ. Ингээл инээлдэж хөгжүүлсэн. Тэднийг ингээд дээр нь дараад ингээд энергийн дарах зорилготой. Тэгээд ер нь тэр хятад метро бол тэр дотор байрмаар бол амар сүнстэй л гэж байна. Окей. За тэгвэл бас тийм ээ тий. Тэгэхээр тэр баг би бол санчиг ярьсанд бол наач. Би бол эсэ ярьсанд бол нэрээ юу л вэ? Юу бас жоо итгэхэр байна уу? Тийм. Таграл тагарахаар бас нэлээ эвгүй газар. Мань Сингад амьдарчсэн чинь би нэг 4 жил амьдарсан юм. Тэгэхэд яг би хараагүй л дээ. Тэгтээ хүмүүс тэгж ярьдаг гэсэн. Шүн ханахууд мотороо битгий гинт ингэж дээш ингэж ихцэлж хараарай. За. Яагаад ч 2 дугаар дайны үеэр Япончууд аягүй их сингажууд тэгж модос дүүжилж алж исэн. Гинт ингэ харах юм бол хаа ингэ дүүжл болчихсон. Зөг харж идэг гэдэг байгаа. Гарч тулгардаг шүү. Сингапурт тоо. Тэгтээ яг би хараагүй л дээ. Тэр амар өндөр хөгжилтэй орон хүртэлтэй үедтэй юм байсан л байх таа шүү дээ. Тийм шүү дээ. Японд хядуулсан шүү дээ уусаа. Тэр авчаа. Нэг ясандаа хар энергийг цагаан энергээр ингэж дарах гэдэг шүү дээ. Тэгэн гут тэр дотор байрнууд тэр нэг амар их болчихдаг. Монголчин явах те цөөхөн амтай те нэг тийм далаа малаа гэж байх шүү дээ. Бусад энэ хөгжилтэй зүүн өмнөд Азийн орнууд шиг. Тэгэхээр нөгөө яа бас нэг яриа байдсан шүү дээ. Нөгөө далаад гаталж чаддгүй ингээд тэнцэн үлдчихдэг. Манчин сая бас тийм шүү дээ. Тэр Япон чинь тийм болохоор амар сүнстэй. Япон ч харлын орн шүү дээ. Тийм. Газрын зураг дээр ингэсэн байх шүү дээ. Тэнгууд Японы сүнстэй гэдэг мэднэ шүү дээ. Амар бас л алдартай шүү дээ. Тэрний чинь зүгээр нэг яг хөө зүгээр хүмүүсийн ярьдаг тайлал нь болохоор сүнс далаа гаталж чаддаг байхгүй. Би нэг амар одоо сүнс судлаач юм байхгүй гэж тэгж ярьдсан байлээ. За. Тэгээд тэр нөгөө юм далаад гарч чадахгүй сүнс чинь ингээд хэрэн тэнж хэсэж чадахгүй байх нь шүү дээ. Тэгэхээр ингээд амар ингэж нөгөө Япондаа ингээд үлддэг. Тэгээ Япончууд чи ер нь бүр телевизээр нэвтрүүлэг хүртэл байгаа шүү дээ. Яг чивээр хийж байгаа шиг. Телевизээр нь гардаг. Алдартай хүмүүс ирнэ, өөртөө тохиолдсон хүмүүс ирнэ. Яг ингээ хоёулын шиг яриа суудаг байхгүй. Бүр амар ток шоу байдаг. Байн бас тэрнгүүр бүр амар сонсчихсон. Японы сонсмоор. Үнэхээр солиотой. Тэгээ манай чинь өртөө дөрвөг гэд нэрлсэн чинь бас тэрнтэй бас жоохон уялдаа холбоотой шүү дээ. Дөрвийн тоочоо. Тийм Asian culture болохоор тий. Хараалтай том дөрвийн давхар мохор байдгүй ч гэж байна. Дээр үедээ. Одоо бол тоогоосон баг л та. За өнөөдөр мантайгаа ирж гоё айлгсан баярлаа. За. Мань бол яг айсан гэхээсээ илүү зүгээр амар сонирхолтой байлаа тийм. Бас нэг төрлийн ингээл гоё тий. Гоё conversation болчихлоо шүү дээ. Киноч бол амар кино сонголоо. За мантай ярьсан баярлаа. За зүгээр баярлалаа. За тэгээд маань чинь нэвтрүүлгийнхаа төгсгөлд зүгээр нэг юм залуучууд дүүнер тий магадгүй ингээд үдчихэж байгаа хүмүүс зөвлөгөө өгмөрөдөг байхгүй. Тэгэхээр бас яах нь тий. Шөнө өрön цагаар одоо мэдхгүй ч чадахгүй газраараа хамаагүй магадгүй одоо найзтайгаа байсан болохоор гайгүй шүү дээ тий хоёулаа болохоор ингээд нэг ганцаараа байсан бол одоо галзуурчж болно шүү дээ юу вэ гэл ингээд сандраал дараал тий мань хүн болохоор бас жоохон смарт байсан байна тий яг ингээд за харчлаа окей гэл ингээд шимиг болоод тий тас зуураа ганцаараа магадгүй шөнө өрön цагаар эвгүй газраар ч юм уу тий ялангуяа маршлын гүрээр битээ орё гэж зөвлөмөр байна гүйдэлтэй гэсэн шүү тий за ингээд өртөө дөрөвтэй хамт байсан баярлаа за нэг юм хэлээ дандаа л хэлдэг те энийг үзэж байгаа та надад энэ доор заавраар холбогдоод энэ дээрээ надад өөртөө тохиолдсон үйл явдлаа ингээд гоё ярилцаа суух боломжтой шүү. Тэгээ subscribe дараарай. Баяртай. Чанар амтыг нэг дор мэдэрнэ. Яг л таны хүсдэг амт Oxbar. CU болон өөрт ойрхон бүхий сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой.